Гол зорилго юу юм бол энэ талаар? Энэ хурлын гол зорилго бол одоо бид нам доторх шударга бус үйл ажиллагаатай санал нийлдэхгүй. Ингээд жирийн гишүүд, намын жирийн гишүүд эвлэлдэн нэгдэж энэ хурлыг зохион байгуулж байгаа. Гол зорилго бол одоо манай сая дотоод сонгуулийн үйл ажиллагаа бол нэлээн тийм хулгай, дээрэм, залилангийн шинжтэй, гэмт хэргийн шинжтэй бүр тодорхой бол үйл ажиллагаа явж өнгөрлөө. Ингээд энэтэйгээ бид нар эвлэрэхгүй, нийлэхгүй ийм хулгай дээрэмтэй явахгүй, хамт явахгүй гэдэг үүднээс бид нар өнөөдөр хурал зарласан. Сая хулгай юуны хулгай дээрэм гэдэг байгаа учир нь юу юм гэхээр хурал болохоор манайх үндсэндээ ардчилсан нам гэдэг айл бол ардчилсан нам биш. Хэдэн компани одоо бүрэлдэхүүнээр төрсөн ардын намын сул гишүүдээр энэ дүүргүүдэд санал өгүүлсэн ийм дотоод сонгуул болж өнгөрсөнд өнөөдөр цугласан өнөөдрийн байдлаар бүртгүүлсэн байгаа 1000 гаруй жирийн ардчилсан намын жирийн гишүүд дүүрэг дүүргээс оролцож байна. Орон нутгаас оролцоод дотоод одоо холбоогоор бид нартай бол юу гэж ярих вэ гэхээр оролцож чадахгүй, амжихгүй. Гэхдээ бид нар дэмжиж байна, оролцсон цааш. Энэ хурал бол өнөөдөр ингээд нээн хаахгүй цааш бид нар тэмцэнэ. Цаашлах юм бол одоо өнөөдөр Цогтгэрэл толгойтой намын дарга толгойтой энэ бүлэг этгээдүүд улсын дээд шүүх дээр манай намыг одоо хүчингүй болох хэмжээний асуудал үүсгэсэн бодитойгоор улсын дээд шүүх дээр бодитойгоор өнөөдөр ардчилсан намыг үгүй хийх асуудлуудыг үүсгэсэн. Магадгүй одоо ардын намтай хувилдаж зориуд ийм ажиллагаа хийж байгаа үгүйсгэхгүй. Би бол хардж байна. Хардах хэрэгтэй хүн би. Таны хувьд бол Хашмаагийн Баттулга гэдэг нэг бол ил тодоор шүүмжлэдэг шүү дээ. Сая ардчилсан намын дотоод сонгуулийн үйл ажиллагаа сонгогдсон хүмүүсийг бол ардчилсан намын маш олон гишүүд энэ нам бол одоо Жековын нам болчлоо гэж ярьж байна. Энэ ер нь бодитой юу? Бодитой. Та нар өчигдрийн үйл ажиллагааг хар. Тэр сонгогдож байгаа улсуудыг, тэр тайзан дээр байгаа улсуудыг ингээд энэ бүх юм чинь манай ноён Женкогийн сценараар яваад дууссан. Өнөөдөр ардчилсан нам дахин хэлье. Махын Пикс, Тесо, M Group, M Oil одоо юу гэдэг Монс ч гэдэг юм уу тийм ээ. Ийм олон компаниудын бүрдэл болсон ийм хувьцаат компани болсон ард ардчилсан нам бол. Дэргэд нь ардын нам ардчилсан намын илүү дүрмтэй, журамтай, цэгцтэй яваад байгаа л та. Эрх барьж байгаа ч гэсэн нэр усгүй ч гэсэн тэдний дүрэм нь бол өөр. Тэгэхээр бид нар энийг одоо хүлээн зөвшөөрөхгүй байгаа болохоор өнөөдөр жирийн ардчилсан намын гишүүд эвлэлдэн нэгжиж үзэл бодлоо илэрхийлж намынхаа эсрэг одоо энэ үйл бүх энэ юмаа зогсоо. Цаашлах юм бол одоо ийм удирдлага бол ардчилсан намд хэрэггүй. Огцор дараагийн дарга нарын асуудлыг яри шийдье гэдэг байдлаар бид нар эвлэлдэн нэгдэж өнөөдөр цуглаж байгаа бол. Мэдээж онцлог хурлаас тодорхой шийдвэрүүд гарах байх. Энийг мэдээж одоо байгаа намын удирдлагуудад бүррүүлэх байх шаардлага маягаар тийм. Бид яг хоо ингээд хэдэн жилийн өмнө нөгөө тамгатай тамгагүй, хоёр тамгатай, хоёр гэрчилгээтэй гэдэг л одоо тэр муухай үйл ажиллагаа давтчих шиг байна. Тэгэхдээ би бодитойгоор хэлье. Өнөөдөр энэ шинэ улс төрийн намын тухай хууль дээр байгаагаар ингээ харахаар өнөөдөр Цогтгэрэл толгойтой намын дарга ардчилсан намыг бол манай намыг байхгүй хэмжээнд авчирсан шүү. Улсын дээд шүүх эвгүүгээр шийдвэл манай намыг татан болгоно шүү. Ийм хэмжээнд биднийг хүргэсэн. Олон олон гишүүдийг татварын цуглуулж авчаад дээрмийн чанартай үйлдэлүүд хийсэн гэх мэт дандаа эрүүгийн залилангийн ийм хэргүүд бүрдүүлсэн байна. Яг го Женкотой юм яг л ийм л схемээр явдгийг. Би хэлж штэ дахин дахин хэлж байна. Өнөөдрийн ардчилсан нам бол хувьцаат компани болсон. Гол хувьцаа эзэмшигч нь дахин хэлье би. Женко байна, Тесо байна. Тэгээд Монс одоо юу гэдэг нэг Голомт банк банк гэдэг нэг жижиг гарууд нь нам доторх жижиг гарууд нь бага хувьцаа эзэмшиж байгаа. Ер нь бол 90 дон гараад 2000 оны хооронд Зүүн Европын орнуудад яг ийм үйл явдал болсон юм байна. Зүүн Европын орнуудад ийм үйл явдал болоод тэгээд энэ алдаагаа тэд нар дороо зассан. Ингээд улс төрийн нам биш болоод компаниудын одоо төлөөлөл төрж ороод, жишээлбэл, өнөөдөр одоо ордонд цонх хуралдаж байгаа энэ хурал дээр үндэсний бодлогын хорооны 378 гишүүнийг сонгож байгаа энэ хурал дээр манай намынхан хэлж шít 250 хүн огт танихгүй намаа манай нам байгаагүй хүмүүс байна гэж байгаа байхгүй. Тэр чинь нөгөө л компаниудын төлөөлөл. Энэ намд яваагүй хүмүүс байна. Ардын нам тэгэхэд чи яаж юм? Доод нь 4 жил, дөрвөндөө доод нь 4 жил явсан хүн, намдаа явсан хүн ямар нэгэн дараагийн шатанд орох, сонгуульд орох эрх нь гэж. Тэгэхэд манай намд өчигдөр ороод өнөөдөр үндэсний бодлогын хорооны гишүүн. Одоо манай энэ зогсож байгаа нэг залуу байж. ТСО-гийн компани сүү савлагч хүүхэд, ангийнх нь хүүхэд манай энэ залууг шоолоод явж байгаа байхгүй. Би үндэсний бодлогын хорооны гишүүн болчихсон гэдэг. Жишээлбэл. Ийм бузар юмнууд болж байна. Өнөөдөр ас нам ийм сул дорой, ийм хамгийн доод цэгтээ хүрсэн. Энд л бид нар гутралтай байх. Ахмад дуудаа хөөгөө гаргачихсан. Одоо Цогтгэрэл даргын яриагаар бол Ардчилсан нам 2027 28 оны сонгуул, 28 оны орон нутгийн сонгуул гээд гурван сонгуул дараалж ялахын тулд одоо Ардчилсан нам энхтэй байж нэг чигт харах ёстой гэж байна. Тэгэхээр та бүхэн үзэж байгаагаар одоо энэ зохион байгуулалтаас эхлээд ингээд алдаатай явсан хэрвээ тийм юмыг яаж мэдэх вэ? Энэ сонгуулиудад ялвал энэ сонгуул яг үнэ цэнтэй байж чадах бол одоо энэ тал дээр ямар байр суурь? Наа чи буруу асуулт л та. Чадахгүй. Яаж өнөөдөр өөрсдийн намынхаа гишүүдийн эрх эрх чөлөөг боомилж байгаа хүмүүс иргэдийн эрх чөлөөг хамгаалах юм? Яаж тэд нартай нэг байж чадах юм? Өнөөдөр бид нар бодитойгоор чи хар. Манай намаас ямар нэгэн гишүүн гарч ирээд одоо энд гадаад жагсаж байгаа ахмадуудыг дэмжиж хоёр үг хэлж гин үү? Нэг ч байхгүй шүү дээ, нуугдчихсан. Одоо энэ дуракууд чи яадаг вэ гэхээр төсөв ярихаар булаацалдахаар буцаад над ардын намтайгаа нэгдэнэ. Зүгээр энэ 126 одоо миний харж байгаагаар бол 126 хулгайч. Уучлаарай, 126 хулгайч. Би бол итгэхгүй. Нийлж тий. Энэ бүлэглэлүүд үүсээд байна л да. Нам биш одоо. Ардын нам дотор ч тэр, ардчилсан нам дотор ч тэр, ордон дотор ордныг эзэлсэн бүлэглэлүүд үүсээд байгаа байхгүй. Ийм ардчилсан улс байж болохгүй. Энэ л бухимдаж байгаа юм бид нар. За.